Нэмэнт ажлын танилцуулга болох маань явагдаж байна. Зарим бичлэрээ Токио хотод байрласта. А тортны газар юм байна. Худалдаа болон үйлдвэртний ажиллах боломжтой 3 хүнийг авна гэсэн маань ажлын цагийн хувьд нэлээд олон төрөлтэй 7-16, 10-19, 13-22 гэж гисэн ийм цагуудтай байна. Сарын цалин маань 21,000-45,000 бол өсөх боломжтой. Бонус олгох 7-14 илүү цаг их магадлалтай. Японы хөшөнгөө өгөхөд мань харилцсан яриа гэсэн. За энэ ажлын маань ярьсагсан сарын 6-аа бол маргааш баасан гарагт байгаа. Тэгэхээр та бүдгээ маргаашийн 12 цагийн ажлын төлөвтэй очно. Бичлэг нь үргэлжлэн баярлаа. Амжилт хүсье.